Дараагийн мэдээг танилцуулъя. Америкийн нэгдсэн улс өөр нэгэн улстай чухал яриа хэлцээ өрнүүлсэн байна. За энэ бол Иран улстай нийлээд бүтээлч хэмжээний яриа хэлцээ өрнүүлсэн гэдгийг мэдэгдэж байна. За Америкийн нэгдсэн улсын зүгээс Ираны асуудлыг бол нийлээд ноцтой байдлаар бол хүлээн авч энэ асуудлыг аль болох хурдан шийдэхийг оролдож байгаа. За энэ хүрээнд бол Ирантай нүүр тулан уулзах ийм ярилцлагыг хийсэн байна. За хэдийгээр хоёр тал бол нэг өрөөнд хамтдаа суугаагүй ч гэсэн асуудлуудын талаар ярилцах боломжтой байсан байна. За энэхүү яриа хэлцээний гол зуршлагчаар Оман улс ажилласан. За энэхүү уулзалт нь Оманы нийслэл Маскат хотноо босон байна. Бямгарагт. За энэ үеэр босон уулзалтыг Ираны гадаад хэргийн яам бол тодорхойлохдоо бие биенээ хүндэтгсэн бүтээлч уур амьсгалд бол яриа хэлцээ болсон. За хэлцээний ахлах төлөөлөгчд хэлцээ хийх байрнаас гарахдаа Оманы гадаад хэргийн сайдыг байлцуулан хэдэн минут үг хэлж хэвлэлийнхэнд хандсан байна. За энэ уулзалтыг Америкийн нэгдсэн улсын талаас Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн тусгай альч Стив Витков тэргүүлж оролцсон бол Ираны талаас гадаад хэргийн сайд Аббас Аграчи тэргүүлэн оролцсон байна. За түүний хамт бол улс төрийн асуудал эрхэлсэн орлогч Мажид Тахид Раванчи, олон улсын асуудал эрхэлсэн орлогч Казим Гарибати, за мөн гадаад харилцааны яамны хэвлэлийн төлөөлөгч Исмаил Баги нар бол оролцсон гэсэн ийм мэдээллийг Ираны талаас өгч байгаа. Энэ удаагийн уулзалтанд жууршлагчаар Оман улс оролцож байгаа. Тийм учраас Оман улсын гадаад хэргийн сайд Бадир бин Хамид Аль Бусади бол ахлах зуучлагчаар ажилласан. За тэрээр бол тус тусдаа өрөөнд сууж байсан Америкийн нэгдсэн улсын болон Ираны төлөөлөгчдийн хооронд бол үг хэл мессеж одоо дамжуулах ийм байдлаар бол яриа хэлцээд орсон байна. Энэхүү яриа хэлцээтэй холбогдуулан цагаан ордон мэдээлэл гаргаж яриа хэлцээ эерэг бөгөөд бүтээлч байдал болсон. За маш одоо төвхтэй асуудлуудыг хэлсэн. За тусгай айлч Витков бол өнөөдөр шууд харилцсан хамгийн ашигтай үр дүнтэй одоо ахиц дэвшил болно гэдгийг бол онцолж байгаа. За энэхүү яриа хэлцээ бол 2015 онд Америкийн нэгдсэн улс Ираны хооронд байгуулсан цөмийн хэлцээр бол нуурсан. За үүнээс хойш хамгийн өндөр түвшинд болж байгаа яриа хэлцээ болж байгаа юм байна. За талууд ирэх Бямгарагт буюу 4 сарын 18-ны өдөр бол дахин уулзгаар төлөвсөн юм байна. Эхлээд бол яриа хэлцээг Дональд Трамп болон түүний албаныхан шууд нэг танхимд явагдана гэж мэдэгдэж байсан боловч Иран бол шууд бусаар яриа хэлцээ болсон гэдгийг бол онцолж байгаа. За цаашдаа ч гэсэн яриа хэлцээ шууд бусаар үргэлжлэх болно. Омон зуучлагч хിവэр байх боловч би дараа хаан байх уулзах талаараа бол ярилцж байна гэдгийг Ираны гадаад хэргийн яамны хэвлэлийн төлөөлөгч Исмаил Баки олон нийтийн мэдээллийн хэрэгсэлд өгсөн ярилцлагатаа онцолсон байна. За Ираны албан ёсны агентлаг болох Ирина агентлаг талуудын уулзалт Европод зохион байгуулагдана гэж мэдгдсэн. Гэхдээ яг хаана гэдэг талаар бол дэлгэрэнгүй мэдээллийг өгөөгүй байна. За харин хэвлэлийн төлөөлөгчийн зүгээс яриа хэлцээ зөвхөн цөмийн асуудал болон хориг арга хэмжээг туслах асуудлаар болно. За харин Иран улс бусад асуудлаар Америкийн нэгдсэн улсын талтай яриа хэлцээ хийхгүй гэдгийг онцолсон байна. За шинжээчдийн үзэж байгаагаар Америкийн нэгдсэн улс дараагийн яриа хэлцээндээ Ираны баллистик пуужингийн хөтөлбөрийг оролцуулах ийм бодолтой байгаа гэж үзэж байна. Учир нь гэвэл Америкийн нэгдсэн улс Ираныг Израилийн эсрэг одоо тэмцэж байгаа бүлэглэлийн сүлжээ болох эсэргүүцлийн тэнхлэг гэсэн энэхүү сүлжээг бол дэмжиж ажилладаг. За үүндээ бол баллистик пуужингаараа тусламж үзүүлдэг гэж үзэж байгаа учраас энэхүү асуудлыг яриа хэлцээний хилцэг асуудалд оруулахыг сонирхож байгаа юм байна. За энэ яриа хэлцээний дараа бол Иранд нэлээд таатай эдийн засгийн үйл явц өрнөсөн. За Ираны хувьд бол өрөндийн хоргийн улмаас эдийн засаг нь нэлээд хүнд байдалтай байгаа. За харин энэ яриа хэлцээ босны дараа бол Ираны мөнгөнд тэмдэгт болох реалын ханш өссөн ийм байдалтай байна. За Ираны албан бус ханшийг хяндаг хэд хэдэн вебсайтууд өнгөрсөн Бямгарагт Ираны реалын ханш сүүлийн 1 сард бол 1 ам доллар нь 1 сая гаруй реалтай тэнцэж байсан бол чангарч 850 мянган реал болж одоо чангарсан тухай мэдээллийг өгч байна. За энэ одоо яриа хэлцээ амжилттай болсон тохиолдолд Иран бол эдийн засгийг нь хүнд байдалд оруулж байгаа өрөндийн хоригоос ангижрах боломжтой болно. Тийм учраас бол энэхүү яриа хэлцээг өрнүүлэхийг зорж байгаа юм. За Иран Америкийн харилцаа бол нэлээд олон жилийн түүхтэй харилцаанд бол оршсоор ирсэн. За 1979 оноос хойш бол Ираны хувьд бол түүнийг шейх тэргүүлж байсан. За тухайн шейхийг бол Америкийн нэгдсэн улсын зүгээс дэмжсэн өрөндийн орнуудын
дэмжлэгтэй тус усыг удирддаг байсан бол 1979 онд Ираны одоо шашны хувьсгал босон. За үүний дараа бол Америкийн нэгдсэн улс Ираны харилцаа үндсэндээ тасарсан дипломат харилцаагаа бол байхгүй болгосон ийм үйл явц өрнөсөн. Трампын хувьд бол 2 дахь удаага ерөнхийлөгч болсноор Ираны харилцааг зохицуулах зорилгоор Ираны дээд удирдагч Аятолла Али Хаменейд бол цагтл илгээсэн. За хэрвээ энэ одоо өөрийнх нь цагталд орцсноор Иран одоо Трампын тавьсан саналыг хүлээн авахгүй бол Ираны эсрэг цэргийн ажиллагаа явуулахыг сануулсан. Гэвчиг бол тухайн үед бол Ираны дээд удирдагч тухайн сануулгыг бол үл томсорсон. Гэвч бол бэм гарагт болсон яриа хэлцээ бол ийхүү хоёр тал асуудлыг шийдвэрлэхээр зорж байгааг илэрлүүлж байна.